За сайн бацхано бизнес эн подкаст сонсогчдын өдрийг мэнди хүргэе. За манай вебинар угтсан хэлцүүдгээр хэлж гээ. За мигмар гэр бүр бид нэг 19 цагаас бизнес зэний вебинар сургалт хийж байгаа. За манай 3 сарын сэдв бол бизнесийн систем гэсэн сэдвээр бид нэс вебинар сургалт хийж гээ. За одоо энэ сарын хамгийн сүүлийн вебинар сургалт 3 сарын 29-нд болно. Системи сэтгэлгээний анхны ойлголтууд гэдэг сэдвээр. Тэгээ энэ вебинарыг хөтлөх манай зөвлөх Хар хорим дижитал академи гэсэн багш манай их бац хэрлэл оролцож гээ ам баната. За сайн байна уу? За за тэгэхээр үзэгчдээ сонсогчдод сануулхад манай подкаст үе үе ихэд ийм гурван үндсэн хэсэгтэй байгаа. Эхний хэсэгт мэдээж вебинартай холбоотой хэсгийг ярина. Ахи те тийм бид нар асуудал ярихаас одоо аргачил ярихгүй, аргачллыг бол вебинар дээр хэлээ ярих учраас за тэгээд хоёрт нь бол ихэд бизнес менежментийн байнгын асуултууд гэсэн ийм асуултууд явьжгаа. За гуравт нь а одоо миний хувь хөтлөгчийн зүгээс биэлдсэн бас тийм нэг билиц маягийн асуултууд байгаа. За ингээд өнөөдрийн дугаараа эхлэе та систем сэтгэлийн анхны ойлголтууд гэж яг нэг тийм онлайн аягуулсансагд ойл тим яг харчиг болцсон байна. Гэхдээ танаас юу гэж асуух гэдэг нь ихэвчлэн яг сэтгэлийн сэтгэлийн системийн сэтгэл гэж юу вэ гэж асуухаас илүү актёр системийн сэтгэлгээний одоо яг жишээнүүд гэвэл та юу л хэ бидний одоо байгальд я тархалддаг гэдэг шиг бидний энгийн амьдрал таарлаж байгаа тийм сэтгэлийн жишээнүүд муу ажиллаж байгаа, сайн ажиллаж байгаа те. Гэхдээ яг ямар н ерн ярэг системэ сэтгэлгээ гэдэг бол орч�уйнэр аа системэн сэтгэлгээ бол зөвхөн төрөлх зү түүхэнд бичигдчихсэнэр бол 2500 жилийн өмнөөс эхэлж бичгдсэн ном судруудад бичижсэн хүмүүс ийм төрлийн сэтгэлгээтэй байсан нь харагддаг. За тэгээ ялан гоё дэлхийн 2 дугаар дайнаас хойш технологийн хөгжил өндөр схийн хэрэг юм уу амьдрал улам төвөгтэй нийгэм улам одоо зах цайл эдийн засаг гэдэг маш том том ийм шийдвэрүүд гарах хэрэгтэй болсон. Дэлхийн зах зээл, дэлхийн худалдаа, тэг орчин үеийн технологи, тэг компаниуд ч томрч байна. Инхлээс mm -hmm. системийн сэтгэлгээний асуудал бол илүү шинжлэх ухаан гэсэн л та. Тэг өмнө нь бол философи хойд гэх юм уу, дарагц 100% бол байсан. Орчин үед нь шинжлэх ухаандсан. Тэг яг системийн сэтгэлгээ гэдгийг юу гэж орчуулт юм бэ гээд Монголчууд бол энгийн үгээр би яг хувь хүмүүс ойлгох түвээр Энэ бол ямийн асуудлыг илүү томор иж бүрнээр нь харна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энгийн жишээ гэхэд за жишээл би бизнес төр ярдэг. компаниуд бол ингэж ярддаг. За манайх бол шинэ жилийн урамшуулал зарлаад борлуулалт нэмэгдлээ гэж. Энэ бол яг тухайнтер борлуулалтыг харахад бол үнэн. Шинэ жилийн урамшуулал зарлал нь үнээ амдруулна, борлуулалт нэмэгдэнэ. Гэтэл энийг том зургаар нь харуул жишээлбэл Барааны үнийням драхлын зэрэг нөгөө хамгийн премиум буюу байнга ашиглад үнэтэй хэрэглэгч нар чинь бол алт татдаг. Тэ өөрөлдвөл дандаа хямдхан хэрэглэгчтэй болдог. Тэгээ жилийн дөнгөр нь харавал орлоголт багсчдаг wkhg. Тэгэхээр их олон удаа урамшуул зарддаг компаниуд хэрвээ брэндэ ботхоггүй а байнгын одоо тогтвторт тайдвurt тайдвurt үнэтэй ч гэсэн чанартай бараа авдаг. Одоо гол хэрэглэгчтэй ботхоггүй л урмшуул бол эцстэй эсэргээр нөлөөлдөг. За энэ бол жишээл амжилт гарч байгаа бизнесийн нэг жишээ. За нөгөө монголчуудтай холбоотой бас нэг жишээ бол Улаанбаатар хотод машины түгж хэрэг л. За хэн болго өөрөөр тайлбарлалтыг. Нэг хүн бол одоо Улаанбаатарт дэндээ олон машин бий боллоо гэж яилддаг. Энэ бол харахад шугамн сэтгэлгээлтэй. Шугамн сэтгэлгээний онцлог бол өвө гэхлээр урд шалтхан үрд даавар хоёрыг шууд холбоод ярьдаг. Аกтиль зарим хүмүүс болох төр зэрэг ер нь бол энэ бол зөвхөн машини юу биш. Яр оос замууд төгж ирсэн байна гэж хэлдэг. Зарим хүмүүс хат толом, улам олон хүнтэй болсон байна гэж хэлдэг. Гэвчлээ олон шалтгаанууд бий. Зөвөр асулт бол энэ бүгдний хоорондо яад нөлөөлж байгаа юм. Алийг ихсэхэд алинь багасч байгаа юм. Өөрөөр хэлвэл оосрын аль үзвэрэс татхад хаана дөргиж байгаа юм. Яг бол амдирал бол яг шугамхан харьцаатай биш байхгүй. Жишээлбэл ямар нэг юмны шалтгааныг хоёр дахь өөрчлөлтөд үрд дагуурн заавал хоёр дахь өөрчлөх албагүй. Зарим тохиолдолд хоёр дахь өөрчлөлтөд, зарим тохиолдолд тесрэлт байдлаар өөрчлөгддөг тийм. Тэгээд ялангуяа Улаанбаатар хотын замын хөдөлгөөнд төр төгжрэл төр харахад бол хамгийн том шалтгааныг хүмүүс ярих гол хэрэгт. Энэ бол нөгөө хот төлөвлөлт анхныхаа хоттын загруудаа буруу гаргаснаас болдгоч гэдэг юм. Ингээд ингээд толцохлоор энэ бол маш олон төрлийн юмнуудын уялдаа холбоо үз. Тэгэхээр энэ асуудлыг шийдэхэд бол ижүүрнээр н хоорондын холбоос юм хоорондын нөлөөллийн тгээ зорилгын яг зорилго их чухал гэвэл уг нь бол хот төлөвлөлт бол одоо <coughs> зорилго нь иргэддээ сайхан амьдруулах зорилготой те а гэтэл <coughs> бол одоо бол хэн болгом мэдэм хот төлөвлөлт бол ерөнхийдөө газрын 8-ны зорилготой болсон тэгэхээр энэ бүгдийнгээд уяад ижүүрнээр н шийдвэр гаргах гэвэл нэг асуулт гарч ирнэ энийг хитэн чин шийдэх юм ямар олон аргуу арга хэмжээ хэрэгжүүлэх юм ямар дарааллаар хэрэгжүүлэх юм хэн оролцох юм энэ бүгдий чинь ингээд бодхол тер нөгөө төрөүний хилдэг ичвүрнэр нь харах авилгалт байхгүй энийг систем байдлаар харах олон системүүд жишээл тëveрийн системүүд санхүүгийн системүүд удирдлагын <coughs> нэ, системүүд одоо юу гэдгийг иргэний нийгмийн системүүд да ит тэр хоорондоо яа шаарцж байгаа энэ бүгдийг одоо шинжил тхооны үндэстэйгэр тодорхой арга зүгээр алхмалахмаар сэтгэх үний шийтг харгай систем сэтгэлгэр гэж байна. Аа та бол одоо систем инженери гэдэг мэргэжлэл мэрэгжлий зэмсэн. Энийг яг одоо юу хэд одоо бид нар үүнийг ойлгохгүй шті миний хувьд ч гэсэн одоо юу хийх хүн ээ тийг яг тэр юм амдилт ихтэй илэрдэг ч шиг. Яг ер нь бол жишээлбэл энэ бол вебинартаас холбоотой бизнесийн компани цахирлууттай холбоотой. Хамгийн энгийн би нэгэд онл ярихгүй ингийн амдилт ярил л да. Ер нь бол дилхид дээр хитэн мянган технологи байгаа. Аа хитэн 10 оตа мянган төрлийн багц хэрэгсэл байгаа. Төрлөрийн имич чаддаг зөндөө хүмүүс байгаа. Тэгэхээр системийн сэтгэлгээ гэдэг бол одоо энэ энэ асуудал хэрэгэлнэ гэдэг бол одоо жишээл системийн инженер гэдэг нь юу гэсвэл энэ бүх арга хэрэгслүүд энэ бүх одоо юг тийм онол технологи бүгдийг хэрэглээд одоо лего тоглоом шиг угсарч яаж бодит амьдраллыг шийдэх вэ гэдэг шийдлийг гаргаж байгаа юм байна укгүй. Жишээлбэл барилгын зурагчин бол 15 давхар байшинг зорж байгаа. За жишээл давхарнын юм байхын, цонхнын юм байхын, шатнын юм байхын гэдэг. Яг тUintэ айдлахын системи инженери хүмүүс бол төрлүрийн технологиудыг яг байшин шиг одоо инженериэл хэлбэл яга тоглоом шиг хөдлөх замаар төрлүрийн асуудлуудыг шийдэхэд инженерийн шийдэл болгох гэж байгаагүй. Тэгэхээр системи инженер гэдэг бол үндсэндээ бол техникийн системи инженерч гэдгээр нэрлэлдэв. Тэг энийг бол одоо нэг одооноос 30 жилийн өмнө хибернэт гэд нэрлдэг байсан. Энэ бол юу гэсэн үг вэ гэхээр ямарваа нэгэн систем бол Асуурийн одоо югтимтэй дотоод залчимтай өөрийн зорилготой инженеэр хэлбэл өөрөө амьдрах чадвартай байдаг. Тэгэхээр энэ системийг яаж байгуулах вэ гэдэг л асуулт байхгүй. Одоо нөдөнт бүлэ өргөтгөх техникийн системүүдийг яаж байгуулах вэ? Аа. Аа таавал одоо ингэж олон нийт улс төр бизнесгээ, олон салбарт, олон төсөл ажиллаж хийж ирсэн. Тэгэхээр та зүгээр өөрийнхөө амьдралд яг одоо энэ Эцимсэн мэрэгчлээс яг юг нийлүү их ашиглаж байна? Яаж тос олсон гэдэг энэ систем сэтгэлээ. Яг хүмүүс ингэж асуудэл. Системийн сэтгэлгээ яг юунтэрэгтэй юм да? бэ mm -hmm. ч, тэ? Яг тэн дээр би хариулъя. Тэгэхээр системийн сэтгэлгээ төрөүний миний хэлдгэр бүх зүйлийг уялдаа холбоосын томор харддаг. Хоёрдугаарх нь бол системийн сэтгэлгээний онцлог бол ямарваа нэг асуудлыг энгийн үгээр хэрвэл трийг загварт оруулдаг. Өөрөөр хэлбэл тухайн асуудлыг математик аргаар гаргаж ийм үү, техникийн аргуудаар тодорхой загварын гаргадаг гэж хэлий энгийн нэр. Нэгэнт загвар гарсан юм чи одоо дараг алах мод гарна. Тэр загварыг чи бит 2 хөрө дундаа адилхан загвартай бол асуудлаа хамт та ойлцう ойлгоно. Хэрвээ витамин дунд загвар байхгүй бол бид бие биенийг ойлгохгүй. За жишээл Улаанбаатар хотын төгжрилийн загварыг гаргахч ул эн хилцүүлэхд орж байгаа бүх хүн тэр загварыг тоорч харна гэсэн үг. Өөрөөр хэл хүмүүс дундаа нэгдсэн ойлголтод та болно. Дараагийнх нь энийг дундаа хилц чадвартай болно. За <coughs> хамгийн чухал нь нэгэн төр загварт оруулах хэл төрлүрийн математик болон шинжлэх ухааны аргыг хэрэглэж болно. Тэгэхээр системийн шинжилгээний хамгийн одоо судалгаа гэдэг юм уу системийн хамгийн онцлог бол ерөөсөө байгаль нийгмийн одоо тогтцоц, үзэгдэл үйл явдлуудыг шинжлэх ухааны нүдээр хэлбэл төрлүрийн абстракт загварт оруулаад шинжлэх ухааны арга хэрэглэж туу нэг судлах, хилцэх, ярилцах ийм боломж олгож yeah, байгаа хөөхгүй. Яг энийг бас буцаагад бизнес хэрэгэлж болно. Mm -hmm. Өөрөвлөвэл бизнес зах зээлээ яаж үнэлэх юм? Яаж хэрэглэгчдийн харьцааг үнэлэх юм? Яаж дотоод мөнгө урсгалаа үнэлэх юм? Яаж болгосуучны хөгжлийг үнэлэх юм? Өөрөвлөвэл компани гэдэг нь л өөрөө yeah. бач том систем үучт. Зарим нуур нутг орнд амьдсан олон салбартай одоо инженеэр хэлбэл эрүүл ухаанаар өдөр төхөөрхөн аргагүй том системүүд байгаа шүү дээ. Эний чи олон хэсгүүдд хувааг. Хоорондоо мэдээлэл солилцсон, мөнгө солилцсон, ажил хүч солилцсон, технологи солилцсон. Энэ бүх солилцоонод яаж явах юм? Цаг хугацааны ховт бие биенээсээ хоцорж явах нь. Хаана нөөц үүсэх хэрэгтэй, хаана тасалдах юм, хаана эргэх холбоо боёо, алдаа гарахд засчих юм. Тэгээ яаж систем нь өөр өөрийгөө сайжруулж явах юм? Яаж илүү тогтолтой явах юм? Энэ бүх асуудлыг бас таг байхгүй. Оргил алгоритм шиг ажиллах нь шүү. Ер нь бол систем гэдэг бол үндсэндээ чи ямарваа нэгэн системийг олж хараад одоо өөрийнхөө төвшөнд, судлах төвшөндөө төсөөлөөд тэрний ха загварыг гаргаад тэр загвар дээр орчин үеийн төрлүүрийн арга технологиудыг хэрэглэх замаар асуудал тандж байгаах байхгүй. Тийм учраас алгоритм хэрэглэнэ гэдэг чинь бас яг системийнхэн загвар гассны дараах асуудал. Тэгэхээр ото подкаст веб нороо нэлүүнээ бизнесийн чиглэлж байгаа учраас компани төр гээд би асуух гэдэг юм л дээ. Үгүйхээр за жишээ надад нэг санаа байна. Би нэг стартап байгуулах гэж 지эн, тээ. А яг тэр үед яг одоо системийн сэтгэлгээгээр хамтна гэхээр яаж хамтна гэс үг одоо. Ямар асуултууд хариулт олох хэрэгтэй вэ? Ингиж хэлсүг. За хоёул маш энгийн жишээ лээ. За би нэг бизнес эхлэх гэж байна гэж бодъё. Тэгэхээр хүн асууна. Таны бизнес одоо хүн төрөлхтний түгээд анх удаа шинэ юм ирэх гэж байгаа юм уу? Эсвэл тантай адилхан өөр бизнесууд энд тэнд байгаа юм уу? Заба тэнгууд хүн ерөнхийдөө төстэйм байр гэж хэлнэ. Тэнгууд за яг юу н төстэйнг юм гут одоо jenхн бизнесын загварын асуудал гарч ирж байна шүү дээ. За манайх ингэж ингэж борлуулдیں۔ Одоо алсаас борлуулдیں۔ ингэж ажилт ингээд. Тэнгууд дарааг асуудал гарч байна. Энэ загвар чинь ямар сул талтай юм, ямар давуу талтай юм. Энэ загварыг ажиллуулахд хажууд нь заавал өөр юу байх хэвстэй юм гихмэтчлэн. Өөрөвлөб хэрвээ хүн бизнесээ системийн төвшин сэтгэж чадвал тэрийг аа орч үйин мэдлэгтэй холбож өгч чадж байгаа байхгүй яг ийм ажил хэн системээр ажил хэн инженеэр хэлбэл ажил хэн загураар ажилтдаг бос бизнесээс менежментийн авах юм уу санхүүгийн авах юм уу материал хангамжийн авах юм уу тээврийн авах юм уу тээврийн ямар загурагыг авах юм гэдэг ингээд инженеэр хэлбэл нөгөө бизнесээ дахиад л эго тоглоом шиг өсөрч болох байхгүй тэнгийн ут дараагийн асуудал тэр бизнес дотор байгаа процессыг одоо яаж хийх юм энэ процессыг та дахиад анхот өөрөө хийж байгаа мó эсвэл дэлхийд аваар хийцсэн байдгиймүү тэгвэл тэр процессыг авал өөрийнхөө процессыг яаж хийх юм хэрвээ та загвар нь байхгүй бол процессы чадахгүй шүү дээ гэхмэтлэн бизнес системээ сэтгэлгээ хэрэгэлнэ гэдэг нь ерөнхийдөө бизнес систем шиг хараад тэр системд хэрэгэлж бодох бүх аргаудыг хэрэгэлнэ гэсэн үг байхгүй тэр нь уушур хайрч жан уу гутлээж жан уу махддгөө буужин хөрөг жан уу адилхан байж болно шүү дээ за жишээл болсон учнаа өрчлөх систем энэ гурван компанд ажиллах байж магадгүй л бохоггүй шинэ хүнээ яаж авах юм тэрийг аяад сургах юм гэх мэт л аа манайх ч яг одоо 3 3 цаг гаруй хамт ер нь жижигхэн зах зээл бараг цаа өчүүхэн зах зээлээ хилч хэд болно тий тэгсэн мөртөө дотроод би айгуу тийм хөрхөн бас өрсөлдөөн дээ гитэл тэр өрсөлдөөн нь одоо яг олуу чанарт хөдлөхөөс илүү нэг нэг дарсн тийм мөр давхар хөргээд идэг а ийм жижигхэн зах зээлд ирв гэдэг ямар нэгэн бизнес ихлэхэд эсвэл одоо шинэ бизнес ихлүүлэхэд нэг бизнес цаг үрийн нэг иймэрхүү зарчмыг баримтлуулах илүү дээр гэсэн тиймэрнээ та анзаарсан одоо гоё яг хаа ер нь бол бид нар энгийнэрхүүд бизнесийг ахуйн төвшөнд бүгд хийж эхэлж байгаа байхгүй юу. Нуурэл бид цэендээ багцсанаар л хийж шít. За бүгдээрээ такси бариад адилхан явж гин. Тэгтэл чингэн тэнхлэл одоо бүгдээрээ байшин барьж зармаар бол бүгдээрээ бариад. Тэгэхлээр яг хаа яг бизнесийн А хоен полио доот төвшөнд бол хой хүн ганцаараа хийж чадна. За тэгэл жоохон төвхөртэй бизнес болоод иклен гут төрөлч хэрэгтэй бол мэрэгж хэрэгтэй болно. Өөрөвлөвл бүх процессчээ стандарт хангах хэрэгтэй, чанар хангах хэрэгтэй, найдвартай ажиллах хэрэгтэйгээд. За тэгэн гут бусад компаниудтай харьцах хэрэгтэй болно. За тэгэд сонирхолтой нь дараагийн төвшингийн бизнес хэрэгтэй болно. За жишээлбэл чи цанх идэг байхад би хаалга идэг байвал хоёулаа яаж харших юм? за туу яаж нийлж байshin юм хээ байшин хингүүт дараагийнхаа юм яаж хийх юм орлуулалтаа яаж хийх юм хэвчлэн тэгэхээр үндсэндээ Монгол юу дутаад байгаа юм гэхэл бид цөмөөрөө ахын төвчнэсээ гарч чадахгүй байхгүй юу. Яг л дараа дараагийнхаа төвшингийн бизнесийг байгуулж чадахгүй. Тийм учраас монголчууд бол бид нар цөмөөрөө хямтхан бүтэнж багтай илүү хар ажилтай бизнес руу зоралтадаг. Тэгээд гадныхон орж ирэхлээр хамг бүтэмж өндөрт тест цалин өндөрт тест чухал ажилтнуудыг авчдаг. За жишээл <coughs> маш энгийн жишээ лээ. За одоо жишээл Монголд барилгын компани гэдэг ихэд миний зүгээр төсөөллөөр ингэж харж байгаа бохгүй. За бүгдэр барилга одоо эхэлж сурж байгаа юм. Гэвч хамгийн нарийн нэ нэ барилга, үйлдвэрийн барилга альсвэл илүү өндөр дизайнтай гол барилга гээд хамгийн их ашиг олддог. Хамгийн өндөртэй бизнес рүү мэдээлэл гадныхоо оролт. Яг <coughs> л бол татд нар чинь илүү нарийн систем ин төв шинд ажиллаж байгаа. Илүү зохион байгуулалттай, илүү менежменттэй, илүү технологитой. Тэгэхээр бид нар бол яваанда энэ гол бизнесүүдээ автомат гарныхын далдчихж байгаа хөөх. Тэгэхээр одоо энэрүүгээ өөрөөсөө яаж олох вэ гэхээр 2 дугаар төв шингийн 3 дугаар төв шингийн бизнесийг яаж байгуулах уу гэдэг мэдлэг хэрэгтэй да. Өөрөвлөв яаж төрөлчхүү, яаж хорших уу, яаж одоо югдийн кластер үүсгэх үү. Яаж олон улсын худалдаагаар оролцох вэ? Этчин бүгд өөрийн дүрмтэ, өөрийн стандарттай, өөрийн системүүдтэй шүү дээ. Тэгэхээр гадаад худалдаатанд оролцсон гэдэг чинь би жишээл дуртай хүн н яваад ямаар зарчиж байгаа юм шиг байна уу? Тэрвэл гадаадын систем дотор орж тоглож байгаа юм байна уу? Жишээл ятгийн худалдааны систем яаж ажилтгий? Ятгийн бизнесүүд хоорондо яаж солилцдэг? Ятгийн санхүү нь яаж ажилтгий? Ятгийн компаниуд яаж маркетингээ яаж хийдгийг? Тэр шиг ят туч өөрсдийн загвартай байна шүү дээ тэгэ мэдээж ихсч ах өөр. Тэгээ энэ дотор нь яаж орох юм гэдэг асуултууд гарна. Яг түнйт айлх монголчууд хоорондоо яах юм гээд. Тэгэхээр машин инженер хэлбэл бид нар бизнесийг бол отоохон доо өрийгөө тариулж хийж байгаа юм. Аа тэгээд олоолаа нийлж хийх дараагийн төвшөнд гарах бүх асуудлууд бол отоохон доо бас нэлэээн ороодчлаа юм л да. Яг ер нь яг сайн систем ад систем сайн ажиллаж байгаа гэдэг яг тэр одоо юу гэдэг үр дүн нь яг юугаар илэрч гарах вэ гэдэг. За мэдээж орлого ашиг ингээд явах хэрэгтэй. Боссод энэ нь яг илэрцүү, шинж тэмдгүүдийг яг нэг үгээр хэлэхэд хэцүү. Гэтэвэл нэг би 2 3 зүйл хэле л дээ. 1-р сай системийг бол юу машин гэдэг ойлгоцго л доо. Аа. Өөрөлд инженеэр хэлвэл бизнес төр эзнээсээ амархгүй ажилтдаг болсон багс. Аа. Эзэн нь бол одоо солигддож болно, ховь цагаар зарж болно, амарч чаж болно, байхгүй байж болно. Тэр компани бол өөрөө л ажиллаж явахс. За 2 дугаархан тэр компани дотор байгаа хүмүүсээс бас хамаарахгүй ажиллаж хэлхэст. Нэг нь ажлаас гарч лээд, нэг нь орж лээд. Ягагтвэл дотоод дүрм, журм, стандартууд нь байдаг. Тэрэндэ шинэ хүнээс сургадаг. Бүх тогтолцоонууд нь бүрэнс гисүүг. За 3 дугаарт энийгээ хангаад иклэн гот төрөлүрийн орчин үеийн стандартуудыг мөрддөг багс. Өөрөөр хэлбэл гаргаж байгаа бүтээгтүнийн өөр газар хэрэгжилж болдөг. Тэрэнд нь итгэж болдөг. Чанартай ч гэдэмүү. Наазах нэхэд одоо ингийн хүмүүсд бол баталгаатай бидний өрлөлд өнөөдөр гаргасан бүтээгдэхүүн 3 сарын дараа шал өөр юм гаргаж ийдьг тийм биш гэх мэтчилэн олон зүйлүүд байгаа чинь тэгэхээр системийн төвшөнд энэ бүдгийга ингээд жигд боловсруулах нь ажиллаулна гэдэг чинь компаний захирлууд зөвхөн ажиллах тухай ярьж байгаа хэрэг үүхгүй энэ бол эннийх загварыг гаргана энэ дээр ажиллах технологиудаа сонгоно стандартуудаа сонгоно процедур журмуудаа сонгоно тэгээ энэ бүх загвараа ата югт энэ дараагийн төвш төгсдлийг олж харна маш олон зүйл бий гэхдээ тэр бүгд бол кампан болгонд өөр вэж болно цаг хугацаанд өөр вэж болно глээхтэй сэтгэн бодох арга барил нэ атлах юм баггүй өөрөлд юм яаж сэтгэх вэ яаж асуудлыг холбоосоор нь оолж харах вэ яаж асуудлуудыг процессорноо харах вэ яаж асуудлуудыг нөгөө эргэх холбоо өөрийгөө хөгжүүлэх тасралтгүй сайжрч яж тэр төвшөнд яаж харах вэ гэдэг л асуулт байхгүй. Тэгэхээр энэ харах харахуудыг энд харддаг одоо стандарт гэдэг юм оо цагаан толгойг нийлүүлээд системийн сэтгэлгээний элементүүд гэд нэрлэж байгаа юм байна. Жишээлбэл хүн бол бүх юмыг бодож байгаа, бүх юмыг ярьж байгаа боловч 35 үсгэнд л багтаж байгаа шүү дээ. Тийм биз дээ. 35 үсгийг л хойн нур гэж нэрийг оруулаад хязгааргүй олон юм байгаа шь. Яг тUint та айтлах системийн сэтгэлгээний үндсэн гол элементүүд, зарчмууд, үндсэн загваруудыг ойлгосон хүн тэрийг бас хэрглээд төрөлүрийн тохиолдол, төрөлүрийн үйл явдал, төрөлүрийн тогтолцоо эдэрийг бас тэргоор одоо томилголж хэлж болдог байхгүй. Аа тэгээд түрүү хэлсэн шттэ. Ингээ шинжлэх ухааны нэгэн телент оруулах хэлээр одоо дараагийн тэрийг бамжуулах, ойлголцох, судлах, сайжруулах аргууд н байгаа шттэ. Аа энэ хэлэнд орхос өмнө энийг оطاء югтэмжулах, сайжруулах, өөрчлөх боломж байхгүй. Тэгэхээр заавал эхлээд математик гэдэг хэлэнд орулдаг шиг системийн хэлэнд оруулж ич тэргийг цааш нь хөгжүүлдэг. Тэгэхээр энгийн бизнес эрхлэх хүн бол үнэхээр цаашдаа 10 жил, 20 жил бизнесийг хөгжүүлээ одоо цааш навж явыг үз. Наадзах нь өөрийнхөө бизнесийг хамгийн энгийн түвшинд системийн хэлээр илэрхийлж чаддаг тэндээ таарсан номыг олж чаддаг тэнд таарсан аргуудыг хүнтэй зөвлөж чаддаг байх хэвээр байх хэрэгтэй. Тэгэхээр одоогийн компаниуд менежерүүдээ сонгохдоо гүйцэх захирлуудаа сонгохдоо ямархуу урт чадвар, мэдлэгтэй хүнийг сонгох хэрэгтэй гэсэн үг. Тэр хүмүүс бол ямар нэгэн системийг хандлах та байх хэрэгтэй болчихэд. Ер нь удирд, удирдгах ажилтай бүх хүн системийн хандлагатай байх хэрэгтэй. Яагад тэгвэл системийн гэдэг бид тэр үү хэлсэн ойлтал хаалбартаа гоор томоор нь харна гэж. Тэр бол юу гэсвэл удирдгах үнэл авьяас шүү дээ. Тэгэхээр компани эзэн болгон удирддаг ч гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ямар авиаста хүн хэрэгтэйг үл асуудлыг бол иж бүрнээр нь харддаг, холын зайд нь хард чаддаг. Тэргээ хорво ертөнцийн өнөөдрийн технологи өнөөгийн амьдралтай холбож чадчихдаг л байх шүү дээ. А те энэ холбож чадах нь бол яг нөгөө бас өөрийн арга барилуд өөрийн зарчимудаа байхгүй. Тэр нь шалгарчихсан тэрийг хэрэгэлдэг, тэр нь ч сурчих шүү дээ. Автома нэг сургууль учраас бизнес удирдлаг гэл төгсөгдөг шүү дээ. Тэр хүмүүс одоо яг тэр олон улсын тэр нэг хилийн цаач чадахгүй нэг зүйл юм асуудал яваад байна. Бизнес удирдлаг гэдэг бол маш их олон хүнд тэргээр төгссөн. Яг системийн сэтгэлгээ бол хоёр янз. За тайм лж болно. Нэг нь бол системийн сэтгэлгээг нэрлэлгүүгээр шууд маркетинг аяач өгжүүлэх үү, санхүү аяач өгжүүлэх үү, удирдлага аяач өгжүүлэх үү гэд ингэ системтгэр заагаад хүнд төсөөллөгч нь. Тэгвэл Нөгөө онлайны үзггүй бол яг тэр сурсан юма өөр салбарт өөр юмнд хэрэглэгдэхгүй байхгүй. Аа. Өөрөвлөвл туршлагар сурсан хүний нэг том датагт л ээ. Туршлагар сурсан хүн бол туршлагаа шилжүүлж хэрэгжүүлэхэд айгүй хэцүү байдаг байхгүй. Яг л нөгөө хийс харгаар хийх гэдэг. Аа яг энэ. А онлоор сурсан хүн бол мэдлэгээ ямар ч тохиолдолд ямар ч амьдралд хэрэгжүүлж болтгүй. Тим учраас үндсэндээ туршлаг чухал ихтэй онл илүү чухал. Яг л онл бол абстракттар тэр хүнд загварын өччихөж байгаа. Тэгээ тэрийг аа марк хатндаа хэрэглэн үү, санхүүддээ хэрэглэн үү, удирдахтаа хэрэглэн үү, тэр байтугай байгаль цагуурд хэрэглэн үү, эдийн засагт хэрэглэн үү төстэй багц. Өөрөөр хэл математикийг бид нар мэднэ шүү дээ. Юуг вэ? Математик бол эдийн засгийн дүргийг зэрглэж чадлах бие холг хэрэглэнч болно, отооор нь хэрэглэнч болно тийм биз дээ. Яг тэрийн шиг системийн сэтгэлгээний компонентуд, элементүүд, зарчмуудыг бас ингэж хэрэгжилж болдог энийг бол нөгөө шинжилхууны арга барил гэх юм хэрэгтэй. Таны ер нь хамгийн их ото жишээ татах дуртай ч гэдэг юм уу? Үлгэр жишээ авдаг тийм отаг ажиллаж байгаа систем өгдөг. Мэдээж олон улсын системүүд ярах хтаа бизнес төрте. Тэгээд яагаад тий илүү шилдэх гэж? Уу яг нь ер нь бол хэд тулаа нэг юм жишээлбэл нэг юм жишээ байдийн. Систем бол одоо инженеэр хэлбэл за хамгийн энгийн жишээ авай. Бумранк гэдэг нэг мод байдаг махир индианод хэргэлдэг. Ингээд шидчихлэр уцад үрээд. Уцад үрээд өртдөг тий. Тэгвэл яг судлуун тэр бол мод. Аа цаг агаар хаваарэ байгаа, салхины урд хэвэр байгаа. Өөрөө буцаад ирдэг. А яагаад өөрөө буцаад ирдэж байна? Хэн шидснээс үл хамааран. Тэр бол тэр мод бол тэр нисдэг одоо юу гэдгийг нисээд буцаж ирэх тэр физикийн хууль нь тэр модныхаа бүтцэнд байна гэсэн үг шттэ. Тийм богоц. Тэр модтик зуцд хивэл нисээд буцчих ирнэ. Тэгэхээр mm -hmm. бүтцэн тэр модны цаашд яаж ажиллахыг тодорхойлж байгаа биз? Яг тUintтэй адилхан компани бүтцэн тухайн компаниг сайн байх үгүй байх шийддэг байхгүй. Mm -hmm. Өөрөлд компаниг хэрвэрг юм уу захирал удирдсан ч гэсэн сайн явахар зохиож болно. За жишээлбэл одоо KFC байна. KFC-ийн загвар бол одоо айгуухын сургаад орхицсан ч гэсэн зөв ажиллахаар хийцэн байгаа хэрэг үү загвар. Макдоналдс гэдэг франчайз удоо шүү дээ. А нөгөө талаас нэгэн тим загвар нь зөв бодсоо учраас эндээс бол ямар ингийн дүгнэлт хийж болохгүй л магадгүй таны бизнест ийм загвар байх юм биш үстэй гэдэг асуулт гарч ирж байна шүү дээ. Мэддэж байгаа шүү дээ. Тэг. Тэгэл тэрийг судлах хэрэгтэй. Тэг тэрийг хэрэглүүл хамгийн сайн систем гэсэн ойлголт гарч ирнэ. Өөрөөр хэлбэл хамгийн сайн гэдэг чинь абсолют ойлголт биш байхгүй. Хамгийн сайн гэдэг чинь нэгдүгээр тайд бүрт таа, тогт төртэй ажилах тухай ярина шүү дээ. Тэгэхээр КФС яагаад гэвэл тодорхой хүрээн дотор тогт төртэй л ажиллаж байгаа байхгүй. Тэрийг дөрж авнуу, дондог авнуу одоо өөр Аранга аймагт эсвэл Улаанбаатарт аж байнуу тогт төртэй ажиллахаар зохион байгуулсан шүү дээ. Тэгэхээр сайн систем гэдэг чинь энгийнээр хэлвэл абсолютны ойлголт биш байхгүй. Яг тухайн зах зээл дээрээ тухайн хүдэлдэ авч байгаа мөнгөний чадварт тухай байга төх ийдтэй тухайн орчинд тоо ажиллах тухай ярина шьт жишээл хар цай зардаг гуанз бол заавал сүтэд цай зардаг гуанзтай адилхан байхалгүй шьт яг гэдэггүй ш хүмүүс нь одоо жишээл хямдхан цай авах дуртай тэ хар цай болж ивэл заавал сүтэд цай авахалгүй юм уу чим учраас систем бол хамгийн сайн систем гэж үгэлдэггүй л тухайн орчиндо хамгийн доктортой, найзтай, өөрөө өгчөд, өөрөө сайжраад явх төр системийг хэлдэг байхгүй. Жишээ нь аймгийн төвд байж байгаа автас засурын газар бол Улаанбаатартайгаа засурын газар шал өрөөж болоош. Хамаагүй жижиг гэн, магадгүй хамаагүй халтар байж болно. Гэвйтэл тэр орчонд болж байгаа юм. За биясник дуу сань одоо манайх чинь зах зээлийн тэлхний арга нь бол одоо экспорт гарах гээл ярьдаг те. Боломж их байгаа гээл ярддаг. Дааш гисэн янз бүрийн боломж үзэнтэй ярддаг те ихти нэг л болчих гидгөө гээд бас та ярд ингээд тухайн зах зээлийн хам бас хилээр ингээд ойлгож тэр одоо яваад түрүү хэлсэн тийм яг ажил хэрэг яваад хэлийг ойлгохгүй нь гэж юм. Тэгэхээр одоо экспорт ямар нэгэн бүтээгдэхтүуний эсвэл санаагаа гаргах чих хүн яг ямар бэлтгэл хангах хэстэй, ямар асуултууд хариулсан байх хэстэй энэ төр та зөвөр одоо ажиглах хэмүү тийм зөв үү. Одоо энэ л яг системтэй холбоотой асуулт байхгүй. Экспорт энэ шууд үндсэндээ энэ л багийн тоглом ганцаара бор зүрхээр экспортт гарна гэж байхгүй. Би энгийн жишээлэл. За хоёулаа ингээд за нэг нос ор нэг бараа хийх гэж бат. Тэгвэл хайрцаг нь хэн хийх юм? Хэн хамгийн сайн зарах юм? Хэн тээвэрлэх юм? Хэн, хэн. хэн, хэн. хэн mm -hmm. тэнд борлуулах юм? Энэ бүгд чинь дэлхад хам тутамдаа одоо юу гэдэг нь тухайн зах зээлийн өндөр төвшөнд өрсөлдөж чадах профессионалууд хэрэгтэй. Мэргэжлийн дэд бүтц хэрэгтэй. компани хэрэгтэй. Өөрөлдвөл хайрцагтдаг ийг тухай бол магадгүй хайрцагаараа хятын зах зээл дээр өрсөлдөхөр хайрц хийдэг байх хэрэгтэй. Тим хайрц тойлоо хийчихлээ. Тэгэн гутл тэрийг одоо хөлдөөхгүйгээр муудуулахгүйгээр тээвэрлэх үйл мөн тээврээрээ хятын зах зээл дээр өрсөлддөг тээвэрлэгч хэрэгтэй. За нөгөө төгс тээвэрлэдэ авьяачин гут тэнд борлуулах маркетинг хийхт болно. Тэн гут хятын зах зээл дээр хамгийн сайн маркетинг хийч чаддаг нэржлийн компани хэрэгтэй. Гэх мэт члэн. Тгээ хартаа. Тэгэхлээр Яг <ганц>, гоо гарах бүтээгт хүнд маань багийн тогтолцоо тахгүй. Тэнгууд асуулт гарч ирнэ. Энэ багийн тогтолцоог хиймэгдэх чинь дараагийн төв шинийн хамтын ажиллагааны боيو экспортонд гарддаг системийн тогтолцоо их тухай байхгүй. Өөрөвлөв энийг магадгүй ор магадгүй 100 компани нийлчихсэд. Өөрөвлөв хятадын зах зээл дээр монголчууд ноолоороо гаргыг гэвэл зөвхөн ноолорын компани төдийгүй дээрэс нь 10 20 монголын тээврийн компани 10 20 маркетингын компани бол сүүчтний кампаанууд тэгээд санхүүгийн кампаанууд бүгд нийлж тоглоно шүү дээ. Бүгд нийлж тоглоод стандартаараа хаттуудын бас тийм нийлсэн командтай ажилах өршөлтөх шүү дээ. Тэгэхээр одоо асуулт юу вэ гэхээр яг нөгөө хөлөмгийн команд 11 хүн бол хөлөггийн команд биш шүү дээ. 11 нь дурын хүн хөлөг мгийн команд биш. Тэр чи өөрийн стратегт өөрийн одоо дасгал хийдэг аргаtact өөрийн тактиктай Орхи бүх юмтай тэгээ өөрийн тоглох философт тийч mm -hmm. тэгжээж нэг 11 хүнд байхгүй зүйлийн системд нь байгаа штт. Яг тUint та ачлахын бид нар экспортод гарахын тулд Монголын 50 60 компани 100 компани энгийн нэрэрвэл кластер гэд нэрэлтий. Эдгээр бас альч компандд нь байхгүй шин боломжуудыг үүсгэж байгаа хөөхгүй. Тэгэхээр одоо асуулт экспортод гарахын тулд бид юу ихгүүл дараа -дара дараагийн төв шингийн системүүдийг байгуулах сурах хэрэгтэй жил таван компани нийлээд яаж хамт ортох юм? Mm. Тэгэл асуулт шүүд. Одоо маркчны төр хөвэн хвшилгээл айгу олон жил ярдж байгаа. Тэн төр хэр нь юу болохгүй нь. Төр гэдэг оролцогчл ерөөсөө тэрийг би нарийн мэдэхгүй юм байна. Зүгээр би ямар ч ихсэн яг миний хувь엔 байршгүй шүүд. Энэ бол төр өөрөө маш хариуцлагагүй байхгүй. Өөрөлдвэл сонгууль болон солигч чинь дараа нь өөр юм ярина. Тэгээ хоёр дахь төрөөс <свес> оролцож байгаа хүмүүс ямар нэгэн торгуул төлөхгүй хариуцлага хүлээхгүй ирэхгүйч байсан болт дийсэн ч болт. Аกтл нөгөө талд нь хувийн сектор болох хөлтэр зогсож байгаа хоног болгон до хохирлтөлж идэг банкны зээл төлж идэг одоо юг итэрнгээр барьцаа тавдсан байж идэг. Тэгэхээр нэг талд нь хариуцлага бүлэдэггүй хүн нөгөө талд нь хариуцлага бүлэдэггүй хүн хоёр нийлээд маш хэцүүх байхгүй. <hide> Аа тэгэ энийг yaad нийлүүлэх хүүхлэр дахиад төрийн өөрийнх нь ийм тоглолттой зарчим системүүд байх хэв. Тэр нь Монголын төрт байх энэ л ягхон нэг сайн сэтгэлттэй одоо инженеэр хэлбэл урам урам зоригтой нэг их орнч нэг уст төрч гарч ирэх нэг хэсэг хийн. Тэгээ нөгөө онч сонгуулаар болчихсон гот нөгөө систем чий байхгүй болчихчих واخхой. Аа. Тэмч бас төр хувийн хөвшил бол маш ингийн төвшөнд ячлна. Өөрөвлөвл. Тэртээ тэргөө болдөг нэхвэн төвшөнд бол яг болноо хэлттэй зурцтаад хуралдаад тэ. 7 хоног болгон хуралдаад явж болно. Тэр ч өөрөвлөвл сэтгэлээрээ явж болно. Аа миний төрөний хилтдэг тасарлтгүй ажилдаг технологи, тасарлтгүй стандартууд. Тэгээ дэлхийн төв шин тасарлтгүй өршөлтөнд ууггүй явна. Олон тоглогч оролцсон. Энэ бол зөв мэрэгчлээж штт. Аа. Өөр хэлбэр төр бол ингээд нэг бүмбэг тааяр, сүл бүмбэг ярс ингээд бүмбэг дамжуулал нь гоочлохгүй ингээд хайч явьчих. Төр бол энгийн штт. Хийхгүй ч үс яхах үжилчихэн ч. Аа. Одоо би энийг бол олон удаа төртө ажиллаж исэн. Өөрөө ч төрд байсан уу мэднэ штт. Сонгол боллоо маргааш нь тэгэл танихгүй штт дараагийн хүмүүс гарч ирэйл. Тийм учраас энэ бол яг өнөөдрийн төвшөнд бол юм нарийн төвөгтэй систем бид нэрлэдэг. Дээд төвшний системүүдийг ажиллуулахдаа төв бэлэмш байхгүй. Аа. За ярил. За тэгэхээр ихний хэсэг юм асуулт энэ юу гэхээр вебинараар та я заахад хоёр гол зүйл ий. Төвчгэн яг би юм заана гэдэг тийм. Нэг нь бол ерөн системийн сэтгэлгээ яг гад бизнесийн хүмүүс сурах хэв та юм. Аа а тоо нс ямар одоо югхэн өөрөө гүйж авах юм гэдэг асуулт байна. Яагаад энийг сурах хэрэгтэй гэсэн асуулт. Тэгээ энийг бизнесийн жишээнүүдээр бол товчхоо ярьна. За 2 дугаархан төрөүний хэлдэг вебинаар маань ганцхан цагийн хуцаатай тим ухраас үндсэндээ тэр хүнд мэдрэмж өгөхөр системийг сэтгэлгээний нэг 7-10 одоо цагаан толгойн өсөг компоненнтийг заах байхгүй. Хүн систем гэж үе юм, албоос гэж юм ирх холбоос гэж юу юм систем яагаад одоо тасралтгүй өөрийгөө хөгжүүлж ядتيй сайнжруулж ядتيй гэсэн их жиш их мэтлэн тээ тэгээ систем яаж тогтвортой ажилт дий систем яа тасралтгүй хөгжиж ядتيй энэ онцлоггуудыг ингээд магадгүй бизнесийн ганц аяж жишээн дээр ярина түүний үр дүнд бол хүн нэг л зүйлийг ойлгоно за системийн сэтгэлгээ гэж ярьдаг ч нэг юм нэг зуурд цэг үргөө нэг юм юм байх юм байна. Ер нь дараа хэрэг болвол ийш шиг явах юм байна те. Зөв зөв. Орол тэр хүнд бол нэг тийм мэдрэмж өгөх л зариглах тааштай. А тэгэ энийг бол системийн сэтгэлгээний нэг онцлог нь бол энийг маш практикраар сурах хэрэгтэй. Ном уншаад энийг сурчих. Орол бол усан цэлхийг ном уншаад сурахгүй штт. Усан цэлхийг бол ерөнхийдөө ойлголт тавна. Гэхдээ сэлхий гэвэл мянган удаа хац цац сэлэх штт те. Яг тэр шиг миний системийн сэтгэлгээний семинар бол тэр хүмүүсд бол ерөнхи зэрэг үгэн а тэрийг байнга хэрглээд автоматаар юу гэв юм далтухмын срийн төвшөнд өөрөөч мэдлэггүй бодохдоо тэр аргаар бодож явахын тулд хүн дасгал хийх хэрэгтэй үргэлж а тэр mm -hmm. дасгал бол их энгийн яагадгүй л нэг сурал тэригээ давтаал хэрглээд байхад хүн өөрөө тэрний давуу чанарыг ойлгох учраас миний бодолор нэг хүмүүст анхны атагт алах минь өгөөд тэгээ цааш та одоо юу гэн тэр хүн хэрэглэх хэв ч бол өөрөө яваандаа аажмар сураад дараагийн намаа уншаад судлаа цааш явах л гэсэн үг. Тэгэхээр миний вебинарын зорилгол тэрний зүгээр хаалхын нэгэд за энд нэг юм юм байгаа шүү л гэж харуулж байгаа байхгүй. За ярил. За тэгэхээр вебинарын үеэр илүү дэлгэрэнгүй асуух асуултад бас их хүмүүсээс гарах байх гэж бодож тайна. Тэрүгээр бол цугзаа. Эхний хэсэг маань ингэ дууслаа. За хоёр дахь хэсгийн ерөнхийдөө гол хүн тал руугаа чиглэсэн тийм асуултууд байгаа. За. За. Тойлоо ярилцсан та систем инженери мэрэгчлээд өнтэй. Тэгэхээр энэ мэрэгчлээгээр нанх яагаад сонгосон тэр шалтгаан түүхэсэй жагтай овчих юм бол. Гэх нэх онцох айхтар шалтгаан байхгүй л дээ тэр 15 6 тааа хөөд бол нэх боддоо ухаантай сонголт хийсэн биш. Аа. Яг гоо би бол мат баткар сурах гэсэн бодолтой байсан. Тэгээ математикийн ангид орсон орё гэсэн өргөдлөгсөн. Тэгтэл математикийн анги бол олтаг үл дээ. Одоо юу гэх юм бэ? Яг цэвэр математик ор олтаг. Тэгэн гоот кибернэтэг гэдэг Э кебернэтгийн мэрэгжил гэж 80-аад онд төрөлдөг байсан. Одооний системийн инженер гэхгүй. Тэгээ кебернэтгээс сурсан. Аа. Тэгвэл таний ажлын хамгийн таалагддаг зүйл чинь одоо та ажлын аль тал айл талар нийлөө баграхдаг вэ? Яг ха одоо интэрнэт мэдээллийн технологи гэдрэг хөгжүүлээд байгаа учраас одоо орчин үеийн мэдээллийн технологи бол яг энэ төрлийн системүүдийг холбоддог, системийн сэтгэлгээг хөгжүүлдэг салбар шүү дээ. Аа. Тэгэхээр ялангуяа програм хангамж софтвер бол нэг давуу тал нь Матерак биш системүүдтэй ажилдаг програмын код ор тэ. Тэгэхээр Монгол шиг орнд бол энийг хөгжүүл хийх, өөрчлөх боломжтой л та. Одоо юг дийм. Өөрөлдвөл тэр газар нутг орн зайнаас үл хамааран ажиллах боломжтой. Тэгэхээр өнөөдөр жишээл Монгол ус эдийн засгийг хөгжүүлэх үл программ хангамжийн хөгжлтийг анхаарах хэрэгтэй гэж би боддөг юм. Тэр нь бол гэтээ мэдээ төр засгаас энд бол маш муу анхаардаг л та. Учир нь бол энэ бол дахиад л ихэрнэ тээвэрлэх алсын зайнаас ажиллах бүх шарт хязгаарлалт байхгүй салбар байхгүй. Энэ бол цэвэр оюуны салбар. Тэгэхээр оюуны системүүдийг бүтэх хөгжүүлэх ажил бол ардсангуу бас илүү чөлөөтэй нээлттэй ялангуяа орчин үед интернет мэдээллийн технологи хөгжсөөр илүү боломжтой шүү дээ. Тийм учраас аз таарат энэ салбарт ажилласалт. Түүнээс төмөрөөр хийдэг систем юм, модоор хийдэг байсан бол эцэл байх төө төө а өнгөрсөн хугацаанд ретроспектив гэж ярьдаг те өнгөрсөн дүр эргэж чараад яг одоо гэхэд а таны хамгийн амжилттай болсон төсөл эсвэл одоогийн нийгэмд орсон хоёр нэмэр читгиймүүд нь яг онцгой зэрэглэл гийвэл нэг эсвэл хоёрыг үгүй яг хэн болгом мэдэн те энэ нь бас 1 дугаарсны интернет те те энэ бол 30 жил одоо анх эхлэхэд интернет гэж юу юм бэ гэж асуудаг байсан одоо эн хот ца интернет мэдгүй байх гэж хэлдэг хүн олон ба загнад хүн олон батал ялангуяа залуучууд тийм энэ бол маш том амжилт жишээлбэл цахилгаантай зүйрлвэл анх бол цахилгаан их тэн болгон гайхаж чассан одоо айл булганд хүүхэд болгон мэддэг зүйл болсон шүү дээ тийм учраас интернетийг би техник талаас нь биш илүү юунд нь ол зурхдаг гэж монгол улс ардчлрал руу орсон хүмүүсийн нүдийг нээсэн дэлхийдээ олбсон орчин үеийн боломжийг нээс учраас нийгэм талаас бас та юу их алд авчирсан гэж боддтой. За нөгөөтх нь бол зөв олон жижиг кэн төслүүд би түн дотроос бас мэрэгжлийн биш бол нэг фором нэвтрүүлэг хийж исэн. Тэр бол бас яг мэрэгжлийн хөд би нэг хөгжлийн асуудлаар ажиллаж исэн учраас нийгэм төрсний би илж штэй. Аа яг дотроо бол бодоход бол би чинь 6 компани байгуулсан. Монголын хамгийн анхны сансрын мэдээллийн компаниг байгуулсан. 18 амигт сансрын сүлжээ байгуулсан тараа нь бол Монголын хамгийн анхны электрон төлбөр тооцаг картын компани байгуулсан. Тэгээд интернет, товчор хэлбэл дандад анхны юмнуудыг хийж ирсэн. Тийм учраас тухайн тухайн жижиг жижигтээ бол одоо юу гэх юм бэ? юмний нэг гал очгийг асааж явсан юм удаа л гэж боддог. Таны ажилд хамгийн их тос болдог зуршил танд бол нэг биш 2 3 байж багддаг байга. Хамгийн тос болдог зуршил бол яг энэ системэс сэтгэлгэх байхгүй. Өөрөөр хэлбэл энийг бол Нөхө ухаантайдаа сонгоцсон юм биш зүгээр azar багаасс тийм сургуульд нь яваад сургууль да, одоо ийм мэдрэгчлээ эзэмшчихлээ тэр нь өөрөө амьдралтаа тэр мэдрэгчлийн хаймыг хэрэгэлдэх болч утга. Тийм учраас энэ сэтгэлгээ юунд илүү хэрэгтэйг үгүй л нөхө орчин үеийн технологийн хөгжил одоо да, мэдээлэлтэй ажиллах олон юм дундаас олж харах томоор халах асыг харах эднэрт бол их тус болтол. Тийм учраас ягаад дандаа анхны имийг хийж ийсэн юмгүй л анх нэг би өөрөө сонгоод хийсэн биш шүү дээ. Тэр чинь зүгээр л маш олон материал мэдээлэлтэй ажиллаад тэрийг өөрөө автомат сонгоод исэн байгаа хэвгүй. Тийм учраас тэр бол хамгийн гол зоршил. Нөгөөх нь бол би зүгээр баян тасархтгүй сурах горь юм болов уу гэж боддгий. Өөрөөр хэлбэл ажлын онцлогоос хамаарад өглөө болгон өдөр болгон суралцчих хэрэгтэй. Яагаад гэвэл намааг юм хүлээхгүй. Би өөрөөсөө л нэг өдрөл хоцрол гуран алах маар хөсрөгдөдөг штт. Ягагт гуйл дэлхийн шинжилхүү хааны технологи, ялангуяа мэдээллийн технологич нь. Тэртээ тэргүү араас нь гуугээд тахад mm -hmm. yeah, гүйцэх хурдтай явж байгаа юм чинь зогсч чул бүр л хөсрөгддөг штт. Тэгэхээр энэ бол зөвөр яг амьдрийн шаардлагаар гарцаагүй үгүй ч юм байхгүй. Тэгээ нэг зохиол төр гарддаг штт. Нэг газар зогсож байхад үргэлж гүйж явах хэвээр тийм дэлхий үүдэх гэж яагаад газар дорх хөл нь тэгэхээр хөл дөрөх газар нургэлж урсаж идэхтэй. Аа. Яг тэр их шиг л мэдээллийн технологийн хүнчин бол нэг байранд байхын тулд үргэлж гүйж явах хэрэгтэй таах. Тэгвэл одоо та яг одоогоор яг юунт суралцж байна? Яг өнөөдөр бол би их сони юм зүгээр сонирхолж хэлэхэд огт өөр мэрэгжлийн юм суралцах хэвээр байна лээ. Аа. Одоо нэг насан. Аа. Тимчээс би отоохонд зүгээр отоохонд зарлахгүй гэхдээ огт мэрэгжлийн бус илүү гэхдээ томоохон худалтаа наймааны сүлжээний төсөл дээр ажиллаж эхэлж байгаа тийм. Аа, дээрэс нь бол энэ академийн хүмүүс. Аа. Таны амжилттай авч ирсэн хамгийн өнтэй зөвлөгөө гэвэл хамгийн өнтэй зөвлөгөөгөө би бас хэдөт нэгтсэн дээр ярьсан даа. Ер нь бол надад хамгийн өнтэй зөвлөгөө бол манай аавч сургаж ирсэн, манай багш сургаж ирсэн юувэ гэвэл эргэж хараад тарамсахгүйгаар л хийчих гэж. Амжилттай үг нь бол 100% хамаасаа марахгүй. Бурхнаас л хамаарна. Тэгэхээр энгийнээр хэлвэл юм чадлаараа л хий. Бусдын бурхан мэднэ гэж. Өөрөө чи өөрийнхөө хийх хийчих. Тэгээ бурхан өөрийнхөө хийх юм чи архичих гэжтэй. Зөө зөө. 20 настай энхбаттай уулзвал та юу гэж зөвлөх вэ? 20 настай дэрэгч хэвчээ. 20 настай уулзвал юу шүү дээ? Джох өөр нэг юм хэлнэ. За. Зүгээр энгийнээр хэлбэл дэлхийдээ сайн танилц гэж. Өөрөлдвөл олон орноор залуудаа өргөвч үрээд ахил mm -hmm. төрөл бүрийн соёлыг суралц хүмүүстэй танилцсан. Яагадгүй л одоо югтын ажил амьдралын одоо ингинер хэлбэл харилцаг юм тогтцохоос өмнө одоо ганц ү чөлөөтэй одоо югтын хөдөлгөöntэй чөлөөтэй mm -hmm. араасаа татла төлөхлөө багта уйдтэй бас их ажил гэж байна штт. Тэр бол 20-25 настай гэрлээгүй залуу хүн бол хаван жил болж өгөөл дэл өргөвч өрөөд маш олон соёл иргэншлэр явж үцх хэрэгтэй. зөчтуудлаа биш. Яг одоо тосхоноор амьдралаар ягадгүй л хүн задард ухаан. Би бол жишээлбэл социализмд амьдрсэн учраас тийм боломж байгагүй л дээ. А өнөөдрийн залуучуудыг хараад би тэрж боддгий. илүү их яваасаа. Гэхдээ ерөөсөө нөгөө дахиад тэлэхэд Төрлөрийн ачаа хариуцлага ирэхээс өмнө өөрийнхөө хийх ёстойг бас хий. Тэр нь хамгийн чухал юм бол хүн маш аххтаа биш, байрах хтаа биш, үнтэй амхтаа биш. Өөрөө дараагийн төвшөнд гарах таахгүй. Өөрөлдвөл ном их уншихад чухал ихтэй ертөнцийн долоо олон орноор аялал гэж бийлэнэ. Жишээлбэл үргэлж чүрээ зориглоод 3 жил явж хэрэгтэй. За за. А номны хувьд бас нэг асуулт байна. Номтой холбоотой. Таныг мэрэгжлийн талаас бас ховны талаас хөгжөхдөд хамгийн их нөлөөлсөн нэг нэг ном. Мэдээс танд л нэг нэг гэдэг бол багтаа баг. Гэхдээ яг хоёр нь мэрэгжлийн талаас бол ойлгомжтой тө. Тэр чин бол төртөө төргө багш нарааг өгөөд явддаг. Одоо кибернетикийн одоо системийн номнууд яг цаг цагтаа. Аа. байдаг вэ хгүй. Жишээл нэг ном биш. Тэр чин нэг. За инженерийн хэлбэл 5 жил тутамд нэг ном бага шүү дээ. Сайн ном те. За амьдрал хамгийн чухал ном бол за зүгээр одоо эргээд харахад бол надад юу их тусвалсан санагдтийе. Ялангуяа нэг spiritual гэд нэрлэгдэг гэгээрлийн номнууд. Аа. Яагадгүүл өөрөнгө ингээд диндүү техник хөгөөд диндүү компьютериард суугаад явцсан хүнд бас нэг хорвоогийн jam яс хуйл цаг хугацаа эргцүүлэн бодоход яг тэр Эхэрлийн номнууд их тус болдог. Гэхдээ тэрийг одоо юу гэдэг юм буддааг шинж гэдэг юм уу, зөв бүтээсэн тэр нарийн төвшөнд би уншиж чадахгүй лтэй хэлхийж мэдхгүй. А тэрийг хэлбэршүүлсэн байдлаар ихт орчууян одоо сайн автородын тэм номнуудыг уншихад сониг. А тэгээд эндээс нэг л зүйл хэлье. Тэм номнууд биш үү ч нэг зүйл чамд шинэм сургах биш. Чиний хуучин бодож байсан чи худлаа гэдгийг харуулчих. Аа. Тэгээд шиний мачи өөрөө ол гэж хэлдэг. Өөрөө л бэл чамд шиним ээ гэж харуулдıkу. Ганцхан шиний энэ бодож байгаачудлаа гэдэг харуулч таг. Тэгээд та шинимээ өөрөө бот гэж хэлж байгаа. Тэр бол гэхэрэл төрөх зам байхгүй. Аа. Өөрөлд хүнийг хайрцснаас гаргачих. За тэгээд өөрөө яв гэсэн. А бидтрийн өнөөдөр итэгдэв боддог бүр ингээд тогтчихсан маш олон зүй л өөр өнцгөөс харуул зүгээр л энэ бол үтэн дүүлэхэд та хайрцаг багхгүй. Жишээл цаг хугацааны тухай ойлголт. Бид нэр цаг хугацаа гэж юм бол яг өнөөдрийн нийгэмд тогтцдорлоо ойлгож байгаа шүү дээ. 24 цагтай, цаг нь 60 минуттай гэдэг. Цаг хугацаа чинь энэ бишээ. Өөр юм гэдээ ойлгуулах хэрэг гинц сонир болж байгаа хэрэг. Аа. Өөрөлдвөл хамгийн энгийн жишээ хэлэлт энэ хорвоод ирээдүйд өнгөрсөн гэж хоёр юм байдггүй. Мөнхийн яг одоо цагт өнгөрсөн цаг гэдэг нь зөвхөн таны ой санаач. Аа. Mm. Байхгүй шээ, төрواد нэг шилхэг өнгөрсөн цагт одоо байгаа ил солоод та байхгүй. Mm. Төрواد нэг шилхэг ирээдүйд байгаа юм болоод та байхгүй. Нас чиг үсэрсэн. Төрваа мөнх чинь. Мөнх 24. Яруусын мөнхөд одоо цагт байдаг. Бусд нь хүн толгоогоор л өнгөрсөн цаг ирээдүйд цаг руу явж идэг. Энийга бид нар анзаардаг чи xmlns just өнгөрсөн цаг өрөдүү цагаа яг одоо цаг шиг бодоод тэрэндээ илүү ачаалбогдлогоод тэрэндээ илүү ядраад илүү санаа зоваад альсгүй илүү мөрөөдөд отоога хайчдаг гэмтэлэн зөвхөн зөвхөн цаг дээр за дээрээс нь бол дахиад нэг сонин жишээ бол ерөөсөө одоо жишээлбэл одоо маш энгийн жишээ л да японы төр бушидо философ гэдэг баяа тэр бол чи хэцээч чиний зорилго бол хүрэх цаг бол биш. Ягтвэл хүрэх цаг бол чухал биш, илүү чиний хийч одоо хэж галхам тутамчин зөв байх нь чухал. Ягтвэл зориглог гэдэг бол хүрэх цаг биш, зориглог гэдэг нь тасралтгүй зөв явах. Өөрөлд процесс нөхгүй. Хэрвээ чи өөрийнхөө зориглогыг тасралтгүй зөв явах гэж ойлгочч бол нэг сони юм гарна. Ихэнх хүн биш үү, том зориглог тавиад ядардаг. Тэгээ тэр зориглогтаа хүрэхгүй болох сэтгэлээр ундаг тэр зорилгонд 10 жилийн дараа би одоо тэр бүм төрэгтэ болно гэж бодсон байдаг тий. Тэгэхэл тэрэндээ яваад байдаг. Тэгэхээр 10 жил хүртэл 9 жил бол оо санаа зовж байдга. Гэтэл оо та жишээл тэр аргаар бол юу гэж хийдг хөөхлэр үгүй. 10 жилийн дараах нэг тэрвэм төрг биш. Mm -hmm. Яг одоо та хийх болгондоо да, таны хийж байгаа үйлдэл болгон чинь оо 10% ашигтай байх хэвээр, 5% ашигтай байх хэвээр мөнгөөр ягвал тий. Энэ арганд сургадаг. Тэнгүүт хүн алхам тутамда тэрнээсээ ташаал авч явдаг байхгүй. хүнийг өөрөөр бэлтдэг, сэтгэлгээг нь өөрөөр бэлтддэг. Хүн хийж байгаа зүйлдээ дуртай болдог. энэ аргаар бас хүмүүжүүлэгдэх өөрөлтөө. тийм учраас иймэрхүү аргуудыг унших л тер би тэр үн хэлсэн шттэ. юмыг өөр өнцгөөс нэг өмнө нэтгэжсэн зүйлүүд чинь өөрөөр харагдхах л хүн нэг яадаг байхгүй. илүү чөлөөтэй болдог. нэг асуудал да зовлон доо шинэ гарц олж харддаг тийм учраас тийм аргууд өгч байгаа л тийм өнгөрсөн одоо өнгөр сэрийд гэж байхгүй гэдэгээр би зөвөр нэг лөси гэдэг нэг кино байдаг шүү дээ тийм дээ нэг их нэг нь надад бас ингэ айгуу таалагдсан тэрний үгээр бидний цаг хугацаа янз янзын хуйлуудыг үсрэх амьдлэгжих юм хэсэгсээр харагдуулахын тулд бодож олсон өөр өөч байхгүй яг хоёр нь бидтрийн юу штэ зун тархинда ертөнцийг загвараар харддаг. Тэр загварын тогтмол тодорхой дарааллалтай одоо юу гэдэг нь шинжлэх ухааны баталгаатай бол бид нар тэр их хууль гэж хэлдэг. Аа. Mm -hmm. Яг үүнд ертөнцид бол тэр бидний яриад байгаа хуулиуд ч юм бол үнцсэнд бидний төсөөлөл байхгүй. Аа тэр төсөөллөө ашиглаж маргааш юу болохыг тааж хэлж байгаа юм байхгүй. Бид нар тэр хуулийг ерөөхдөд гадралж явл төрүүлж олж харч чадan тэ. Ямар ахлах юм хийх юмэд нь штт. Тэгэхээр тэр лүси гэдэг каноны жишээ бол одоо юу гэж хэлхийг одоо хүн төрөлхтний оюуны хөгжил ингээд явсаар агаад эцсээ оюун ухаан гэдэг нь юу болгонд байдаг гэдгийг хэлчихэж штеп ингээд шингээд авах болж байгаа тий Тэр бол эргээ тарахд бол жишээлбэл би ганцхан жишээ хэле л да хүний булчин гарын булчин энэ булчингийн жишээлбэл ингэж хэлдэм байлаа 50 60 булчин байдаг гэж аа за ингээд үзгэлэр гэтэл мэд 50 60 болт шинга нэг үрчлө удирдах чадахгүй штт. Тэгэхээр 50 60 болт шин эн утсыг авахын тулд өөрө ажиллаж байгаа биз. Тэгвэл одоо асуулт эн өөрө ажиллаж байгаа удирдал өөрө ажиллаж байгаа тэр мэдчихэгээ зүйл нь хаана байгаа юм? Тийм үстэй. Аха. Тэр багхгүй. Тэгэхээр болчинч шин бас өөрийн санах ойтой багхгүй. Өөрийн бас удирдалхтай тин штт. Эсвэл магадгүй бидตรี тарихын бидตรี мэдэхгүй тийм бас нэг облосд одоо хэсгүүд бежчих мэлхин. Уу гоо төрчин гэдэг шттэ нөгөө их мондог хөгжимч хүн. Шал автомашины аварт ороод тарихын юм салахаилчдаг те. Тэгсэн мөртлөө төгөл төр хараа уур суугалаа тоглоод идэх байхгүй. Тийм кино гарддаг. Тэр чин бол юг бол болчин сантсан ба. Чингийн ой санамж. Тийм яг тэр шиг бүх юм ой санамжтай. Бүх юм ой санамжтай байхгүй. За хэдүүл анги жишээ аруул та модны навч модны навч яагаад яг л навт шиг ургаад байгаа юм mm. өөрөөр ургаж болно шээ яг тэр чин навт шиг ургахын програмчлал хийцсэн байгаа ч mm юм -hmm. хмм зөөцийн айгүй сонирхолтой сэдвээр яриад <laughs> байх юм шиг а за энэ <laughs> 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 хэсгийн бацныг асуулт нь таны утсанд одоо хамгийн их төгөөмөөр ашигладаг ашкэл, те банкны аппликейшн болсод ямар гурван аппликейшн нэ төрттэн бас ашигладаг. За нэг нь бол одоо төдө лист нөгөө хийх ажлын дараалал байдаг тийм. Тэрийг авал байн ашиглана. За нөгөөх нь бол тэмдэглэлийн тэмдэгт байнэ. Өөрөлбөл маш товчхон товчхон санаануудаа бичиж идэх чинь нэг үгүй чинь өнөө утас тэмдэглэдэг. Тэн тэмдэглэлийн тэмдэгт. Гурав дах нь бол чат шьт. Устад харьцдаг. За ярил. Та та яг орт ус учраас. За. За тэгэхээр одоо гурав дах хэсэг бүр товчхон харуулдаг гэсэн. Ер нь товчхон харуул. Одоо мэс энэ бол миний зохиосон асуулт биш 100 хэдэн жилийн өмнө Марсель Пруст гэдэг хүн над руу илгээсэн. А аароо эсвэл тэр зооны юм зохиолчихсэн тавал мэдэх бах те. Хүүхэд байхдаа усан төрс ойно өөрөөтэйгээ ингэж 31 асуулт зохиож өөрөө хариулсан байгаа. Гэтэ асуултний жиших сайрултууд аягүй ондоо тийм сонирхолтойсэн. Тэгээд А сель квишченери гэдэг тийм. Би нада 31 асуулт асуух гэж байна. Үгүй үгүй би энэ дэст ер нь 10-ыг асуусан. Гэхдээ би танаас 15-ийн насаа гэж хэддэж. За ясс ихтэй. Гэхдээ бол тавч хариул. За нэг нэгээр л хариул. Тэг нэг нэгээр л тий. А эххтэй хүмүүсийн та ямар чанарын илүү өндөлдөг вэ? Тууштай. Тууштай. Эмгэгтэй хүмүүсийн хавьд. Эмгэтэлэг. Нэгтэлэг. А төгэл та найзуудынхаа юг нь илүү үгэнэлж хөндөлдөг вэ? Найзуудынхаа үнж. Аа. А нацд үщ баярл өөрийнхөө юм дүнчт. Аа. Таны төгөл гол дутгалд гэвэл та юу юу гэж хэлхэн? Миний дутгад их батдаг. Аа. Тий. За. Хийхээсээ өмнө их бат, дэндүү их батдаг бай تھی۔ Аа. Төгөл одоо таны хувьд одоо хүний амьдралд хамгийн ихтийн азгүйлэл гэвэл та юуг нэрлэх вэ? Орсод ярд гисний нишаст гэдэгтэй. Азгүйд бол харин дадд бол ягаад их ховор санагддаг тийм. Аа мэдээж алдаа бол зөндөө байгаа. Гэхдээ азгүйд л бол зүгээр эрүүл мэндийн талаасаа бол би за одоо энгийнээр ярьэлэхэд нэг хоёр удаа тийм аваарт орж ирсэн. Тэрийг л боддтий. Аа. Та юу хамгийн хэвлүү үгүй зэ яддаг юм? Уруултыг, уруултыг. Төгөлд ямар алдаа тутад тий гэдэг хамгийн амархан уучлаж чадахгүй. Мэдэхгүйг. Аа. Түүхэн хүмүүсээс танийх хамгийн хүндэлдэг нь за голдуу одоо байхгүйгаа хүмүүс эстэй хамгийн хөндлтг нь бол эйнштейний юм да. Яг эйнштейн бол нэг талаас эрдэмтэн нөгөө талаасаа ертөнциг үзэх mm үсэлнэ. -hmm. Одоо өөр их нь онлоос болоод тийм одоо юу гэх юм анги нэрэлбэл одоо манай буддизмтэй төстэй ч юм mm уу. -hmm. Өөрөлд их томоор арддаг. Тэр 12 ертөнциг бас их харддаг. Тэр хөндлтг таалагдсан. Сайн үуч. Өөрөлдвөл 12-т цэг бодตдаг, шинжлэх ухаан өцлдөг. Тэр үүний тэнийс нэг юм чи, хайцкнаас гард сэтгэж үтгэж чит. Аа. Тэгвэл таны одоо дуртай тийм уран зохиолын дүр юу вэ? Миний дуртай үнэн уран зохиолын дур. За хүүхэд байхад Монтикристо гэн байсан. Аа. Тэ. Одоо бол мэдэхгүй юм би. Сүүлийн үед нэг уран зохиол уншаг байсан дээ. За яг яг эргээд харвал зөвөр энэ миний өөрийн хараактар баг. Тэгээд майнригийн дөрүВД л наддаг таалагддгүй. Айлхлын одоо юу гэх юм те нэг оо алс хязгаарт бууга өрөөд явж байгаа. Тийм анчин аялагч тийм үс юм дүр. Дахин дахин уншдаг тим одоо юу гэдгийг автер гэвэл эсвэл уншихаас татгалзахгүй тийм өрнцхойлын. Гэхдээ тийм ном олон бий зүгээр зөвшөөрлө өчгч тороо уншиж ийсэн бол би одоо хуучнаа санаад энэ бол нэг Орс Украйн дэнтэй холбоотой л да. Оросын Владимир Познер гээд нэг зохиолч одоо сэтгүүлч хийдیں۔ Тэ тэрний Проша Прошаниес Иллюзими гээд өөрөлдвөл socialism-ийнхэ төрөгдлийг хайсан. Отгоронгос хацсах хацсах тий. Тэр номыг уншиж ийсэн. А тэр бол мундаг зохиолчтой биш. Гэхдээ бидний санаж ахстамыг Mm -hmm. би ч зам барахгүй. Тэг юм уу час би тэрийг санаж хэвч юм шиг. Тэг байнга уньждаг гэх тийм. Аа. Таны одоогийн сэтгэл санааны төлөв яг одоо зур тодорхойжилвал яг одоо юу? Тий. Одоо бол ерөнхийдөө тийм тайван. Аа. Тэгээд илүү одоо юу гэх юм бэ? Ямаа алхам алхмаар хийх тийм горимт л mm байна -hmm. тийм. Аа. Таны дуртай өнгө гэж асуулаас хүмүүсээ санаралтай байж багд. Хар нөгөө. Хар нөгөө. А зарим хүмүүс нэг зарим нэг авестэй байх гэж байсан чолоош. Гэхдээ үнэхээр чадахгүй тийм авесүүд байдаг ч тээ. Таний хувьд тэр нь хөгжим, хөгжим. Аа. За ингээд сүлийн асуулт. А та гандлагын багшийн сурвалт дээр нэг оршилгын дээр хэлэх хүг гээд нэг тухай ярьжсэн хэв ч тээ. А тэр асуултыг танаас өөрөөс чийссэн үү гэж ярилга. Өвөө нэг хуудас цааснаа бичих өстой тээ. Гэхдээ бол тэр бүгдийг яриад яах вэ? За эргээ тарахад бол би нэг л зүйл хэллээ. Энпот гэдэг хүн аз жаргалтай амьдрсэн юм аа л гэж илэрхийлэх хэрэгтэй. Өөрөвлөвэл энэ хүн бол энэ харвагаас авч явах юм байхгүй, хийх юм аа хийсэн, бүтээх юм аа бүтээсэн, чадах юм аа орхисон. Товчор илвэл энэ хүн ингээд аз жаргалтай энд өөрийнхөө амьдралыг өнгөрөөс юм аа л гэдэг тийм. За яриллаа. За бидс энэ подкастын дугаарыг түрүүнд өндөрлөж гээ. За 3 сарын 29-нд туяада энэ сарын хамгийн сүүлийн вебинар маань 19 цагаас болно. Эх код царилман явуулна. Тэгээд гээд телевибинар аялгадгуудыра уулзцага. За яриллаа. За.